Дэлхийн өсөлт ололсын байгууллага хараат бус бие даасан байгууллагын хувьд оюутан төслийн хөрөнгө оруулалтын гэрээний нөхцөлд хүндлэнгийн судалгаа хийжээ. Оюутан ордыг ашиглах хөрөнгө оруулалтын энэ удаагийн гэрээний төсөл нь өмнөх төсөлтөйгөө харьцуулахад гэрээний нөхцлүүд нь Монгол Улсын засгийн газрын бодлогын зорилтуудыг хангах тал дээр нэлээд ахицтай. За эдийн засгийн талаас үржигтэй болсон гэж дүгнэж байгаагаан тус байгууллагын тэргүүн Алин Оксли тэмдэглэжээ. Төрийн бодлогын зорилтуудыг хангаж байгаа эсэх талаас нь авч үзэх юм бол гэрээний төсөлд Монгол Улсын засгийн газар боломжит нөхцлүүдийг тусгаж чадсан гэж үзэж байгаа юм. Иймээс дэлхийд дахин хямрал нүрсэн энүүд хөрөнгө оруулалтын гэрээг баталгаажуулж хэрэгжүүлэхэд аль болох цаг хугацаа алдахгүй байх нь зүйтэй гэдгийг онцлсан байна. Тухайлбал санаа зовоож байгаа асуудал гэхээр тухайн төслийн гэрээ одоо 30 жил үргэлжлэж зохистой юу, энэ хэтэрхий удаа юм биш үү гэсэн тийм санаа байна гэж байгаа. Ерөнхийдөө томоохон уулуурхаан төслүүдийн хувьд бол 30 жил бол тийм стандарт хугацаа гэж бас хэлж болно. Тэгэхээр хамгийн гол нь гэрээний хувьд бол гэрээ байгуулагдана гэдэг бол Монголын ард түмэнд ирээдүйдээ итгэлтэй байх, энэ төслөөс эдийн засгийн үр өгөөжийг хүртэх боломжтой гэдгийг баталгаажуулсан байх ёстой. Нөгөө талаас хөрөнгө оруулагчид энэ гэрээг хэрэгжүүлээд хөрөнгө оруулснараа тодорхой төвшний олохыг зорж байгаа. Ашка хүртэх юм боломжийг нь баталгаажуулж өгсөн баримтчиг байдаг. Тэгэхээр Монгол улсад бас нэг давуу тал нь гэвэл энэ гэрээ хэлцээр амжилттай үргэлжлүүлсэн нөхцөлд энэ гадаадын бусад хөрөнгө оруулагчдад бас Монголын уулуурхаан салбарт ажиллах тийм ирээдүйн итгэлийг бас төрүүлснээр улам их уулуурхаан төслүүд хэрэгжиж Монголын эдийн засагт ахиц дэвшэх тийм шинэ боломжууд бол нэгдэх ёстой гэсэн талаас нь бид нэр авч үзэж байгаа юм аа. Улсын хурлын дарга ноён Дэмрэл хэлэхдээ манай орны хөгжлийн ирээдүйд санаа тавьж оюутан хөрөнгө оруулалтын гэрээнд судалгаа дүгнэлт хийсэн талархаж байгаагаа илэрхийлээд за тус байгууллагын хийсэн судалгааны дүгнэлт гэрээний төслийн зарим асуудалтай холбогдуулан өөрийн санал бодлоо илэрхийлжээ. Тэрээр хэлэхдээ оюутан ордыг богино хугацаанд ашиглалтанд оруулах нь бидний гол зорилгоо. За улсын хурл энэ хаврын чуулга нараа оюутан гэрээний асуудлыг хэлцгээр төлөвлөсөн байгаа. Хамгийн гол нь ашигт малтмлын орд газруудаас манай эдийн засаг ард түмэнд хүрэх үр өгөөж нь хэр байхыг олон талаас нь бодож үзхийг хичээж байгаагаа тайлбарлаа. За хэд хоногийн өмнө оюутан төслийн хөрөнгө оруулагчтай уулзахдаач энэ талаарх байр сууриа илэрхийлж тодорхой саналаа хэлж байсан. Тухайлх юм бол Монголын тал өөрийн эзэмших 34% санхүүжүүлэхэд хөрөнгө оруулагчаас зээлээр олгох хөрөнгөний жилийн хүүдлэхэд 200 гаруй сая доллар төлөхөр байгаа юм. Өөрөөр хэлбэл жилийн 14% өндөр хүүтэй байгааг анхаарч үзхийг хүсчээ. Мөн ногдол ашиг шилжүүлэх үед суутгах татварыг дэлхийн жишгийн дагуу төлөх нь гэрээний шударга зарчимд нийцнэ гэж үзэж байгаа. Ашигт малтмлын ордын нөөц ашигласны төлбөр 5% байхаар гэрээнд тусгасныг та бүхэн зөв зүйтэй гэж тэмдэглэжээ. За бид ч үүнтэй санал нэг байгаа. Мөн нөөцийн нэмэгдэл татвар авахар тохирсон нь сайшаалтай. Гагцгүй энэ нэмэгдэл татварыг авахд тавьсан босго нь өндөр байгаа учраас манад ирэх үр өгөөж нь харагдахгүй байгаагч бодолцож үзэх хэрэгтэй гэлээ. Иймээс гэрээний төсөлтөй холбогдуулан за улсын хурлах намын бүлгүүд байнгын хорооны хурлааны явцад гарсан зарим асуудлын талаар эдийн засгийн байнгын хороо ойрын үед хилцэж засгийн газар тодорхой чиглэл өгөх юм гэлээ. За эдийн засгийн хүндрэл бэрхшээлтэй байгаа энэ үед ийм ордыг аль болох түргэн ашиглаж эхлэхин зүйтэй гэсэн тус байгууллагын судалгааны дүгнэлттэй адил саналтай байгаагаа улсын хурлын дарга уулзалтын явцад тэмдэглээд хэрвээ боломж байгаа бол та бүхэн энэ дүгнэлт судалгаа болоод за бидний хэлж ярьж байгаа санаа бодлын талаар хөрөнгө оруулагч тал дуулахыг хичээгээрэй. Дэлхийн өсөлт ихэнх Монголын өсөлтөд туслана гэж найдаж байна гэлээ гэж улсын хурлын хэвлэл мэдээлэл сурчлагын хэлцээс мэдээллээ.